манай нийгмийн бодлогын байнгын хорооны дарга засгийн газрын одоо бодлоготой мөн адил имсүүт политехникийн коллежийн суралцагчдын асуудлыг маш ихээр дэмжиж ажилладаг. Ер нь 70 мянгаас 100 мянга хөргөх 200 мянга төгрөгд хүргэхэд бол оюун чимээ гишүүн нилээдгүй сайн одоо итэвчтэй ажиллаж дэмжсэн байгаа. За яг энэ 200 мянга төгрөгний тэтгэлгийг олгох ихэн үедээ насны хязгаар тавиаггүй олгож байсан. За энэ хугацаанд зүгээр мөнгөн дүнгээр дэмжлэг үзүүлээд за дээрэс нь ямар нэгэн одоо тодорхой хяналтгүй байсан учраас гэр бүлийн гишүүд суралцах за 60 70 настай хүн хүртэл одоо суралцах тэтгэлэг авах энэ асуудлууд гарсан учраас төр засгийн зүгээс бодлогоо эргэж хараачээ гэж 45 насаар уг нь хязгаарлсан байгаа. Одоо эргээд одоо энэ хязгаарлсан бодлогоо эргэж хараачээ гэдэг маань тодорхой одоо судалгаан дээр бас дахиад эргэж харах хэрэгтэй байгаа байх л та. Гэхдээ ер нь бол одоо орон нутгаар ажиллаж байгаа гишүүд ч тэр орон нутгийн удирдлагууд ч тэр суралцаж байгаа хүмүүс өөрсдөө ч тэр зүгээр 200 сая төгрөг өгөөд байх нь өөрөө зүгээр яг зөвхөн мөнгөн дүнгээр харахад тодорхой одоо зөв зохистой бодлого биш байна. Үүнийг харин ажлын байртаа нь уялдуулах одоо эргэж бас илүү хяналттай, ил тод сайн байгаасаа гэдэг хүсэлтийг ирүүлсэн учраас бид энэ ажил дээр одоо мэрэгжил ЦГМН гэж цахим хуудсыг одоо бас нэвтрүүлсэн байгаа. Үүн дотроо сургуулиудын бүхэл мэдээллүүд, санхүүгийн мэдээлэл, за суралцагчдын мэдээллийг ил тод нийлцтэй тавьж хяналтыг одоо бий болгож байна. За засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн хавсралтаар орсон томоохон 100 төсөл хөтөлбөрүүдэд бүтээн байгуулалтын ажлуудад эхний байдлаар 138 мянган ажлын байр одоо шинээр бий болох байна гэсэн төлөвлөлт гарсан байгаа. За нийгмийн бодлогын байнгын хорооноос бас аж ахуйн нэгжүүдэд илгээсэн одоо юг гэмдэ хүсэлтийн дагуу 36 мянган ажлын байр одоо бас бэлэн байна гэсэн санаачлал ирсэн байгаа. Тэр бид яг одоо энэ эрэлт хэрэгцээгээ нийцрүүлэх одоо байгаа сургалтын агуулга, багш нарынхаа чанар стандартыг бас сайжруулад ойрын ирээдүйд эрэлттэй байгаа мэрэгчлүүдээр суралцуулах бэлтгэх тал дээр хооронд нь холбох, за суралцсан хугацааг нь ажилсанд тооцох, цалинтай дадлаг хийх, эргээд ажлын байран дээр шууд зуучлах ажлуудыг бол одоо төлөвлөгөөндө оруулаад явж байна. За 21 оны улсын хурлд өргөн барьсан төсвийн хувьд төсвийн мэдээлэл одоо мэрэгжлийн боловсрол сургалтыг дэмжих сангийн төсвийн мэдээлэл бол 72.8 тэрбум төгрөг тавигдсан юм байна. 36.4 мянган суралцагч.